За, уран тогоо хайрхан уулынхаа байгалийн өвөрмөц тогтоц, за, Булган хангаа ангадагчдын өлгийн нутагт байдаг. За, Долоон гайхамшигын тэргүүн гинэнд бичигдэх уран тогоо хайрхан уулынхаа, за, зүүн хойдлын ингэр дээр инхүү найзуудтайгаа амарч байна. За, ингээд одоо гэрэл ингэж харагдаж байгаа нь болохоор ерөөдөө утаатай үед ийм байна гэж хүмүүс андуурж магадгүй байх. За, энэ бол ерөөсөө юу? Битүү манан бууж байгаа. Манан одоо сууж байна. За, ингээд өглөөний 4 цаг өнгөрч байна. Тэгэд ийм их агаар чийхтэй манан буусан. Тэг ийм гоё байна. За, тэгээ найзуудын аялал эхний өдөртөө инхүү Булган аймгийн, за, уран тогоо хайрхан уулынхаа зүүн хойдлын ингэр дээр үргэлжилж байна. За, өглөө миний бие болохоор хийцтэй сайхан цай. Тэгээд сайхан борцтой бантан хийнэ. Найзуудтай зориулж. За, одоо болохоор эхнэр миний бэлхүүсээр тэрсэн байна. Баярлаа. Сайхан амраарай. Баяртай гэж нэ. Баяртай.